Сайн бацхан үзэгчтэй манай энэ удаагийн дугаарт за улс төрч бизнесмен за инфлюенсер Базар садын жаргал сайхан Базар садын жаргал сайхан хамаар оролцож байна. Инфлюенсерч бас цалинтай баг шүү. Би бол цалингүй шүү. За улсын хурлын Та гишүүн жоохон аж суучихгүй. Жуудгийн Баярмаа арай жоохон цаана үзүүрт айгаад байгаа мөн надаас. За манай нэвтрүүлэг ерөнхийдөө бол чөлөөтөө жоохон ихтгэлцээ маягаар явах юм аа. За наадах чинь дийлэх юм уу? Наадах бас л алдартай шүү дээ хилам. За ерөнхийлөгчийн санаачилсан улсын хурлын гишүүдийг эргүүлэн татах хуулиар эхлэе гэж бодож байна. За энэ хуулийг та ер нь дэмжиж байгаа. Дэмжгээр арах уу? Бошуух эднэрийг датчвал оронд нь орж суудаг юм байна. Ямар мангар. Тэ бошуу татдаг наадуулгач. Таны зөв би бас дэмжиж байгаа шүү дээ. Яг үнэ татагдах ёстой нь татагдаад тий яг энэ улсын хурл байх ёстой нь орох хэрэгтэй. Яг үнэ шүү. Энэ жагаар хэрэг тоглоогүй бол тэгтээ тэрэн дээр чинь нэг асуудал бай. Яг татаж барьж болно. Ер нь бол бид нар одоо хүн захирагдаж ажил амьдрах уу, хуулийн захирагдаж ажил амьдрах уу гэдгийг бодох хэрэгтэй гişүүд. Тэгэхгүй бол одоо тэгээд нөгөө хуулиар нь алиндуулаа зүгээр байгаа бие биенийг харлуулаад огцруулаад ингээд заваардах. бас үнэ шүү. Сөрөг дагавар нь тэр байхгүй. Хоёрт улс орны чанартай асуудлууд байна шүү дээ. Одоо Шанхай хамтын ажиллагааны нийгэмлэг дэлгэсгүй хэлсгүй юу ч гэдэг юм уу? Тийм ээ? Одоо Евразис дэлгэсгүй хэлсгүй юу ч гэдэг юм уу? Угсвал НАТО Пентагонд ч хэлсэх юм уу? Энэ дээр хэн нэгэн хүний нөлөөллөөр их хурл ийм асуудал дээр шийдвэр гаргахад нь баг зэрэгслэн болчих юм хөл чинь. Би бол тэрэнд болгоомжилж байгаа. Бидний цөөхөн монголчууд тусгаардагт эрхчлөө бол хамгийн чухал зүйл. Энэ энхийн мананд бол ардчил олон намын систем парламентын засаг бид нарыг аваад явж байгаа. Тэгээ энийг нөгөө гэрээш тачхул гэж хэлэх гэдэг шүү дээ. Тийм учраас тэр мэрийгээ сайн бодороо. Сайн бодноо. Энэ үйлдэл татвараар цалиа авч идэг. Тэми тэнэ гадаад дотоод үргэлж тэгээд тийм байхгүй. Би багийн гадаад явдгүй шүү. Тийм үү? Тийм шүү дээ. Хөдөө явж байна. Хөдөө бас жоохон явна. Бас жоохон уу. Энэ эргүүл нат хууль дээр бас жагсаалтын тойргох гişүүдийг жоохон англиад байна. Жагсаалтын гişүүдэд одоо сул тал байгаад байна гэж бас яриад байгаа шүү дээ. Энэ дээр тал дээр та ямар байр суурьтай? Яг хуу жагсаалтын тойргох гэж ялгах үндэс байхгүй. Тэр улсын хурлын тухай хууль, үндсэн хуулинд тэр за жагсаалтын нэг ийм гişүүнгийн эдрийн чиг үүрэг нь ийм юм байгаа. Эдгээр ингэж ажиллан за тойргох нь ингэн гэсэн ялгаа заагаад юу ч байхгүй. Хоёр жагсаалтын гишүүд намын даргадаа тангараг өргөж ордгийн ч юм биш. Бүгд гишүүд сонгосныхаа ард дээр бүгд Монгол улсын төлөө нийтийн эрх ашигын төлөө гэж тангараг өргөдөг тий. Жагаах одоо улсын хурлын гишүүн байсан. Түүнээс биш намын даргадаа тангараг өргөж орчхоод тэр намынхаа даргын үгнээс гажихгүй байх юм бол тэндээ үлддэг. Хэрвээ гажаад байх юм бол яах нь намын дарга нь тэр төлөөлийн төв байгууллагаараа оруулаад энэ хүнийг игүүлийн татъя гэдэг шийдвэр гаргуулад улсын хурл руу оруулна гэсэн ийм агуулга байгаа. Энийг бол би эсэргүүцэж байгаа. Тийм үү жагаах. Энэ бол ёстой саяны жагаахын хилтгэгчлэн хилмигдүүлэх тий болсон болоогүй юмар одоо буруутгах ингээд нээнтгэлж агаад игүүлэн татах ийм нөхцөл бас үүсчихгүй гэдэг дээр бол болгоомжилж байгаа. Тэгэхээр яг хилцүүлгийн явцад бол энэ мэтийн энэ алдаа завхрал үүсгэх магадaltaй заалтуудыг нь бол яах вэ жагаахаа хасан. Ахаа гэдэг юм уу? Гахаа гэдэг юм уу? Ахаа гахаа гэдэг чинь сонсдог юм ба. Жагаа одоо таны чинь жагаа та чи намын дарга үлээ. Харин уг нь байсан жагаа намын дарга гэхүү. Та нар чинь аваач. Өнгөрсөн төвхөн мартаж болохгүй шүү дээ. 37 он 30-аад мянган тэргүүнээс хэтэн нөгөө хамаг алтан уургийнхан лам хуурга улс төрчдөө бүгдийг нь устгалаа шүү дээ. Тэгж устгахын тулд шалтгаан хэрэгтэй байсан. Шалтгаан нь гэхээр их хурл дээр бас л тэр үе намын их хурл дээр эсэргүү янз бүрийн нэр зүүж агаад устгаж байсан. Одоо Банзан бодоо намын бүгд хурл дээр Эргэн баян бол улс баян. Швейцарлуугаа улс болж өгжөө. Ганцхан улсыг дагахаа болёо. Гэт хэлснийхээ төлөө эсэргүү нэр зүгээд гадаа очиод шууд бодод алдсан шүү дээ. Тэгс. Ардын намын анхны дарга шүү дээ. Өвөө тий Данзангууд. Тэгэхээр энэ түүх давтахгүй биднэрт ийм гашуун түүх байхад энэ
парламентынхаа одоо үйл ажиллагааг бэхжүүлэхийн оронд тарааж ботрохч үедээ энэ баяр матангууд ярьж байгаад ингээд нөгөө парламент нь байхгүй. Тэгээд тэрэн дээр анхаарах хэрэгтэй болов уу гэж бодож байна би. За гишүүний хувьд. Гэхдээ нэгэнтэй л их хурлын гишүүн гээд тангар хүрхцэлд бол тэгэл бандан падчтай. Одоо тэр энэ ийм мань занин гэдэг ингээд ялгаа салгах ямар хэрэгтэй. Тэ? Одоо энийг болох хэрэгтэй шүү дээ. Одоо гендерг айл нэг хэсэг солиорцгол энэ улс төрчд. Гэхдээ ягаад эрэгтэй эмэгтэй хүнийг ингээд ялгах салгах вэ? Хүн гэдэг утгаараа л байх хэрэгтэй шүү дээ. Чадвартай мундаг эмэгтэйчүүд ч байна, эрэгтэйчүүд ч байна. Тэгэл сонгуул дээр тэр эмэгтэй хүнийг оруулж болохгүй гэсэн хууль гараагүй байгаа үст. Гараагүй шүү. Тэгвэл одоо гендер ярьж яах гэдэг. Бүх юм дээр гендер гэдэг ингээд эрэгтэйчүүд нь хүн биш. Эрэгтэйчүүд нь мангуу. Нэг ийм нэг булангаас нэг булан руу ингэж гүйдэг. Тэгээд энийг одоо болох хэрэгтэй байхгүй. Тэгээд энэ их хурлын гишүүч бас айгүй завтай хийх юм байхгүй. Нэг бах ангийн хүүхдүүд орой болохоор бүгдээрээ ингээд шоу моо найр наадам хийгээд хүлээн авалт мал тэгээд явдаг. Тэ. Тэрнийхээ оронд олон бодлоор айлууд дээр хэсэлтэй хүмүүс яаж амьдарч байна, хүмүүс юу үсээд байгаа, энэ монголчуудын ирээдүй юу болж байна. Ерөөсөө тийм юм байхгүй болсон. Тэгэд монгол хүнийг ч ярихаа болцсон ерөөсөө ярьдаг юм нүүрс. Авсан аваагүй л одоо миний мэтгэл 5 6 жил ярьлаа. Тэ. 5 6 жил ярьлаа шүү. Ашгүй азны юм нөгөө нүүрснийх нь унаад энд чирэг болоод тэгээд гоё санаа намарцгааж байгаа байхгүй бүгд болж гişүүд тийм завтай байдаг юм одоо жагаан хэлдгэр жагаан ахын үед тийм байсан юм билүү. Гэхдээ надад ч ордын удаач дандаа байхгүй гэдэг байхгүй өрөөндөө. Одоо бол үгүй шүү дээ. Тэгээд энэ үг хэлэхэд улсын хурал гэдэг чинь үндсэн хоёр чиг үүрэгтэй тий. Нэг нь хууль батлах, нөгөөх нь хуулинд хяналт тавих хэрэгжилтэд нь буюу жагаан байгаа юм одоо ингээд тэр ажил нь дэндүү ихтчихэд байна. Одоо нэг үг хэлэхэд үед тэр надад авчаачтай. Тэр чиний өмнөөс хяналттай чинь хийж яв. Хулгай бусгай лойрн бүр хэрээс химээс хитрээд тэрнтэй нөөцлцээр байдал ерөөсөө бас нэг үг хэлэхэд аюух цаг авд юм байна. Маш их нерв стресс авд юм байна. Тэгээ зүгээр хараад суугаад ээж болохгүй. Нүдэн дээр одоо вару юу гэхэд одоо тийж гайхаад хийж ярьдэн шүү дээ одоо орс. Тэр шиг нүдэн дээр хулгайлж шүү. Наад хүн чинь ханахаар юу хэлж вэ? Та бол маш сайн мэдж байгаа. Тэгээ ерөөсөө юу хийж ийна гэсэн чи хулгайлж ийна. Цаадвал чи юу хийж ийн гэсэн чи хулгайлж ийна гэдэг нэг орсын онгоо хийж. Тэрэн шиг Монгол бол яг тийм нөхцөлөд орцсон. Энэ үг л. Ерөөсөө баруун солгоогүй дээр дооргүй төвшин бүрдэл хулгайлж байна. Энэ бол хулгай хийн гэдэг чинь хууль зөрчсөн асуудал. Тэгэхээр улсын хурлын гишүүний чиг үүрэг бол хуулийн хэрэгжилтэд хяналт тавих. Тэр энэ үүргийг бас хэрэгжүүлэх замгүй байна. Та бол таны ярьж байгаа стил бол нөгөө ордон дотор ярьдаг стилээр ярьж байна л да. Та бол ингээд хулгайтай тэмцэн хулгай гэдэг. Яг стил чинь. Гэхдээ ингэж ярьлаа гэд юу өөрчлөгдөд байгаа. Юу өөрчлөх юм гэдэг. Асуудал энэ. Асар их сүүлийн 30 жил гадаад дотоодын маш их олон хууль авсан. Дөөрэж. Тэр хуулийн хэрэгжилтийг сахаад ингээд амьдрах юм бол монгол хүн амьдрч чадахгүй юм билээ. Зүгээр байхгүй. Одоо тэр Венесуэл Аргентин 400-500% инфляцид итгэдэг баларч ирсэн. Тэгээд сонгуул болсон. Нэг шинэ нөхөр гарч ирээд тэр хүн юу хийсэн? Бүх хуулийг хүчиг болгосон. Тэгээд одоо өнөөдөр тэргээр бус орнууд судалж шít яаж юм болов? Юу гэхээр бүх юмыг чөлөөжсөн байна. Тэгээд 5% инфляцид болсон байна. Манад энэ асар олон хууль бий болгосноос болоод хүн одоо тэрэнд чи ороод стресстэй амьдрахын арга болж эхэлж байна. Тэ. За дээр нь та хулгай хийж гэн гэдэг. Хулгайгаас ч гадна өөр бас зөндөө юм байгаа шүү дээ. Хүүхэд залуучуудаа яах вэ? Энэ ажилгүйдлийг яах вэ? Бизнесийн байгууллагууд бүгдээрээ дампуурж байна. Одоо мөнгөгүй болсон байна. Гар дээр ерөөс огт мөнгө байхгүй болчихлоо. Одоо яах вэ? Энэ үнийн өсөлтийг яах вэ? Өргөн хэрэглээний бараа. Ялангуяа хүнсний бүтээгдэхүүн асар үнэтэй ингээд дээшээ явж байна. Энэ юмнуудын талаар илүү хүнлүүгээ харсан юм ярьж болохгүй мó та. За болов яах вэ?
За хулгайчихгүй ярих гэж шанах шиг юм болоод байна шүү дээ. Үгүй харин та Шүүрэн шанах тий. зүгээр яриад байхад таны санаа бод нэг хулгайчихгүй ч улам ухаантай залтай мэрэгэн түргэн зан гаргаад байгаа байхгүй юу? Та тэр юуг зааж өгöd дээ шүү дээ. Их хурлын энэ дээрээс. Тэрнийхээ оронд та ер нь прокурор болчих. Угсаа дотоодыг хамгаалах яамны сайд болох хэрэгтэй байхгүй. Тэгээд хулгай хийсний гарын дастчаяал, хулгай их чигийн толгойн дастчаяал амар. Тэрнээс их хурлын гишүүн болж яах вэ? Ингээд хулгай дээрэнтэй асар их цалин бидний татварын мөнгөөр амьдарч байгаа хүчний хууль хяналтын байгууллагууд байж байна. Ажил хийхгүй шүү. Яагаад тэд нэр ажил хийхгүй вэ? Яагаад тэд нарыг ажил хийдэг болохгүй байгааг та нар л өөрсдөө ингээ прокурорын ажил хийх гэдэг юм уу? Ингээ хараад байгаа тийм байгаа байхгүй ингээд ерөнхий сайд нар нь дандаа хулгай ярина, гишүүд нь дандаа хулгай ярина, тэгсэн мөртлөө өөрсдөө авчдаг л гэж ярих юм. Одоо үнэн хаана? Тий, тэгээд бодит байдал ийм л шүү дээ жагаахан тий. Одоо хулгай байж тээ Монгол улс даяар. Сүүлийн 2 жил нэг үйлхэд ерөөсөө энэ бодит эдийн засгийн өсөлтөд нөлөө бүхий хуулиуд ерөөсөө яригдсангүй, татварын багцуул огт орж ирсэнгүй тий. Сая оруулж ирсэн байснаа буцаага татчихлаа тий. Сая жагаахан би одоо хэлж байгаа зүйлтэй бүрэн санал нэг. Яг хүнд наалтсан амьдралд нь хүртээмжтэй тийм хуулийн төсөл ерөөсөө хилцсэнгүй. Хилцгийн зэгцс алга. Яг тэгвэл нөө эцэс төгсгөлгүй чуулга явагдаад тэр лөө ингээд хяналт тавих ажил хийхгүй бол ажлаа хийхгүй. Би бол ингэж бодож байна. За хулгай бол нийт эдийн засаг одоо эдийн засагт бол нэг 45-6 их найт төгрөг явж байгаа. Тэрний бодит эдийн засаг банкудад явж байгаа мөнгө нэг 26 их найт төгрөг. За бэлнээр 1.6 их найт төгрөг болж байгаа. Иргэдийн гардаг. Тэгээ энд одоо юу болоод байна гэсэн чи одоо би иргэн жаргал сахаа ярьж штэ. Их хурлынхаа бурхан багштайгаа хамт суугаад ингээд бурхтуудтай асуудал ярьж байна. Тэгэхээр би ч нөгөө хулгайны дээр хард юм л да юмыг. Энэ хулгай хийчихв. Энэ хулгайч мөн үү гэдэг ингээд нэг хүнтэй уулзахаараа бүгдээрээ тэгээд энэ чинь би энэ хүмүүс зүгээр байгаа галзуурсан биш үү, солиорцсон биш үү гэж хараад байгаа байхгүй. Тэгээд одоо 1.6 их найт төгрөгөөр хөөрхөн гар дээр нь явж байна. Энэ банкуудын чинь хугацаатай хадгалан чинь нийт мөнгөнийх нь 45% юм бэл. Асар өндөр хүүтэй хадгаламж авч тавьсан. За тэгээд хүнс өргөн иргэнээр хэрэглээний бараа үйлчилгээний үн тарифууд сүүлийн 3 жил баг 3 дахин өсчихэд байна. Яг үнэ. 3 дахин. Мах гэхэд 40% өссөн. Тэгээ 3 дахин өсчихөөр хүмүүсийн гар дээр байгаа хүмүүсийн олж байгаа орлого нь тэр үнийн өсөлтийг дагаа 3 дахин өмчөд байгаа байхгүй. Тийш. Яг 10 төгрөгөөр энийг авч ирсэн бол одоо 30 төгрөгөөр авах хэрэгтэй болоод байна. Тэгтэл мөнгөний объем нэмэгдэхгүй байгаа байхгүй. Гүйлгээнд мөнгөө нэмж оруулахгүй байна. Яасан гэсэн чинь би одоо сайдын хэмээр байх юм. Инфляц болох юм бол надыг аваа иччих магадгүй. Тийм учраас гүйлгээнд бити мөнгө нэмж байгаа байхгүй. Би дарга хэмээр байна. Чинь Монгол банкны ерөнхийлөгтэй гэж бодох юм шүү дээ. За хэрвээ инфляц нэмэгдэх юм бол гүйлгээнд мөнгө нэмж заадахснаар инфляц нэмэх юм бол мэдээж та нар дуудаж авчид хамгийн дөрөв жихийн ингээд тастаа дараа нь хамрын тастж авч явна. Нөгөөт нь тэрнээс айгаад ингээл байж тий яах юм мөнгө нэмж. Ерөөсөө энэ санхүү эдийн засгийн реформ хийх болийг ингээл байж гэж байгаа байхгүй. Эрч хийхээс айдаг тий. Хөдөлгөөн хийхээс айдаг. Та надад санал нэгтэй нийт эдийн засгт явж байгаа эдийн засгийн нэг хулгайтай нь бол нэг 10% л үүсэх баг. За 10% нь тэр хулгай хийж байгаа нөхдөд. Би 90%-ийн тухай яриад байгаа байхгүй нөгөө эдийн засгийн. Ягаад тэр энэ чинь өдөр тутмын хүний амьдрал хоол хүүхдүүдийн амьдрал энэ хүн ард нь амьдарч байгаа. Энийг ерөөс ярихгүй байгаагүй. Тийм учраас хулгай хийх шалтгааныг та нар өөрсдөө гаргаж өгöd байна л да. Одоо энэ төр баахан тендер зарж бараа бүтээгдэх худалдаж авдаг байх хэрэгтэй. Гэтэл өмнөд цаам цаамс бандаж бүгдийг төрийн мөнгөөр худалдаж авч шүү дээ. Тэр үгүй. За тэгээ засаг төр солигдохоор баахан ширээ сандал худалдаж авна. Баахан компьютер давна. Ерөөсөө л хийж байгаа ажил. Яг үнэ. Тэрнээс үйлдвэрийн тоног төхөрөмж авч байгаа нэг ч болох. Дандаа хэрэглээ гэдэг ингээд яваад байдаг. Тэгэхээр бид нар энийг одоо өөрчлөхгүй энэ улс санхүүгийн хяналт онно. Тэгээ Баярмаа гişийн их хурлын энэ дээр би хэлээгүй юу. Ингээд хулгай хийгээд энэ улс ч унжлаа шүү гэж хэлэх байхгүй.
Ойлгож байна. Тэгэхээр би баярмаа гişүнэ. 10% аюу сайн ярьж байна. Тэр хулгай дээр маа. 90% яаж хүнд ойртуулах вэ? Яаж эдийн засгийг өдөн татах вэ? Би тэрэн дээр асуудалтай байдаг байхгүй. тэгж. Тий. Одоо авилгын индекс 10% ухарсан гэж та бас ярьжсэн тий. Тэгэхээр одоо учрал сайдын засгийн газрыг хэр ажиллах вэ гэдгийг 26, 27, 28 оны сонгуулийн авилгын индексээр ер нь бол харна тий. Харна гэж үздэг. Энэ дээр таймер барьсан шүү дээ. Одоо Ардсан намын үед буюу 2015 онд 92-т байсныг урагшлуулад 70 байрлал авчихсан бил. Өөрөөр хэлбэл 22 байраар урагшлуулсан. Тэгээд 16 онд ардын нам засгийг аваад тэрнээс хойш нөгөө урагшлуулсан байсан 22 байр дээр нэмээд 30-аад байраар хойшлуулад өнөөдрийн байдлаар тэр үедээ харьцуулахад 50 байраар хүрсэн байна. Тэгээ манай улсын өмнө дайн байлдаантай Сьерра Леон, Шри-Ланк те мөнхийн зөрчилтэй байдаг ийм улсууд урд явж идэг. Беларусь те тоталитар дэглэмтэй ийм улс манай урд явж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ авилга бол ямар амар усныг бид нар харж байгаа. За мэдээж авилгын ард маш их сөрөг үр дагавар идэг те. Авилгач чинь угаасаа юу үсгээд энэ юу саяны одоо жагаан ахын бухимдаад байгаа зүйлүүд рүү хүрэх тэр боломжийг хулгайлаад байна шүү дээ. Авилгач чинь. Тийм байгаа зү. Тэгэхээр чинь энэ авилгыг одоо ярахаас өөр замгүй л болж байгаа байхгүй юу. Авилгын ард чинь инфляц байж идэг. Авилгын ард чинь тэр тендерийн хулгай байж байна те. Авилгын ард чинь эдийн засгийн өсөлтийг сааруулж байна. Бүх юм авилгатай холбоотой. Тэгэхээр яг уу өмнөх засгийн газрын тэргүүн Зандан Шитэр сайд тэр өмнөх хурдгийг бол наттай холбоогүй минийх биш оюун эрдэнэх гэж хэлж илээ л дээ. Тэгэхээр оюун эрдний авилгын индекс Зандан Шитрийн авилгын индекс гэж байхгүй л дээ тий. Одоо урчирлын авилгын индекс ч гэж байхгүй. Ерөөсөө ардын намын авилгын индекс. Авилгын одоо төсөөлийн индексээр 2028 онд хэд байх юм бэ гэдэг дээр л ард түмэн дүгнэлт тавьсан. Дүгнэлт тавьсан. Тэгээд сая хэлж штэж байгаа худалдаа авах ажиллагаа ямар их хийд юм бэ? Энд чинь дахиад авилга явж шít. Битүү төрөөс янз бүрийн худалдаа авах ажиллагаа хийн тендер зарлана. Тэгээ эхнээсээ энэ булхаал өөр нь илрээд бүхэл өдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгч хүн одоо жагаа хаа болж байгаа юм уу? 200 тэрбумын тендер авсан явж шít. Энэ нийслэлийн ажил дээр 200 тэрбум төгрөгийн ажлыг нийслэлийн иргэдийн төлөөлөгч өөрөө баталсан байгаа мэдээж тий худалдаа авах. Тэгээ өөр авсан. Тэгээд би бол хууль зөрчөөгүй гэдэг өчигдөр яриад би авсан үнэ гэж байгаа. Манай компани авсан үнэ. Гэхдээ би бол нийтийн албан тушаалтан биш. Тэгвэл ашиг тусын сонирхлын зөрчлийг яах гэж байна? Тэр эрдэнэ хурлаас өргөдлөө өгөө гарчаад бизнес хийлээ. Тийм шүү дээ. Тэгэхээр эн чинь нөгөө орсуудын ярьдаг хулгайлж байна. Юу гэж? Яг уу манай нийгмийн дунд шатанд бол одоо амьдралаа өдөн татах боломж олголдоо цолингороо амьдрах. Тийм учраас дунд шатныхан бүгдээрээ яаж хулгай хийх вэ гэж бодд юм бэл. Ерөөсө нам харгалзах. Нам бусууд нь намынхан ч юм бүгдээр манай дундаж нийгмийн давхарч. Тэр чигээр авилгалцсан. За эмдэг хар. Эмчнэр авилгал авахаас нааш хүн үзэхэ болчиход байна. Тэ багш нар авилгал авахаас нааш хүүхдийг сургуульд авахаа болчиход байна. Ингээл бүх юм хойноос шилээд ороод явж байгаа. Бид нар зэрлэг капиталын замаараа явчих юм бол энэ асар том нийгмийн асуудал хаягдах юм бэл. Тэгээд асар олон хүүхэд, хөгсчүүд, эмэгтэйчүүд хогон дээр үлдэх юм бэл. Хог ухч амьдрах бэл. Тэгээд одоо чинь ингэж юм л да. За Эрдэнэт үйлдвэрийг ховжлно гэж байгаа. За элбэг дээр цаахан бэлэг хувилдж байгаа Эрдэнэ бэлэг төгсөн Монгол банкнаас зээл авангуутлаа тэрийг нэг мангар хуцаан дээр бичиж байгаа. За ингээд Эрдэнэтийг авч гэж бодъё. Гэхдээ тэгвэл энэ нийгмийн халамжийн сангийг бас хамт авах хэрэгтэй шүү дээ. Ахмадын тэтгэвэр тавьдаг байх хэрэгтэй. Цэцэрлэгүүдийн одоо цэцэрлэгүүч улсын мөнгөөр явж байгаа шүү дээ. Тэрийг авах хэрэгтэй. Тэрийг тавьдаг болох хэрэгтэй. Тэгээ авчлаад аав. Тэрнээс биш зөвхөн алтын Эрдэнэсийг авчихад бусдыг хайна гэж уучлаар тэгээ тэрийг бид нар татвар хийж явах. Асуудал энэ болчиход байгаа. Тэгээд яг хуу капиталын нийгмийг коммунист яс суртахуунаар жолоодон удирдах гэж оролдоод байна шүү дээ бид нар чинь. Тэгээд тэр нь ерөөсө болдгоо бүтдэггүй. Одоо бид нар нэг юм сонгох хэрэгтэй. Зах зээлийн зарчмаар хөдөлгөөн ажиллаж амьдрах уу? Өгөөсөл
үзэн сурдлын нийгэм байгуулад ингээд төрдөө бүх юм өгчөөд тэгээд амьдрах уу. Бидний аль нэгийг сонгох хэрэгтэй. Одоо та нар улс төрчид олон долоо юм ярьж дандаа бүх юмыг харлуулсаар байдлаа. Одоо иргэд бүгдээр одоо энэ хувийн хвшлэг үзээд болсон. Тэгээд нэг жоохон айтайхан амьдралтайгаа бүр их үзээд болсон. Муусан баячууд. Хулгай дээрэмчин энэ тэр мууса баячууд. Тэгээ хэн дуртай байна гэсэн. Баахан худлаа ярьдаг, попорддаг. Тийм хүмүүс атаадаг. Бушуухан дайрж ороод толгойг аваад цаазаар аваад ингээд устгахчих. Тэр нийгмийг бид нэр ийм хүмүүжил альчдаг байхгүй нийт. Тэгээд тэр юутай холбоотой гэхээр ерөөсөн Монгол улс болж байгаа юм. Ардын нам ба түүний нөхөд ардсан намтай холбоотой. Эдгээр тийм 30 жилийн нийгмийг удирдах шүү дээ. Яг үний хэрэг дээр энэ төрийн бодлогыг авч явж ирлээ. Доо яам байгууллаа. Үндсэндээ авилгалын газар чинь дотоодыг аюулаас хамгаалах юм биз. Мөрдөж, мушигж, хинж, тагнж энэ улсуудыг тий. Тэгээд тэнд нэг асуудал. Хүнийг нөгөө юу хүн нь олдвол хэрэг нь олдно гэдэг зарчим бас явж шүү дээ. Тэнд чинь захиалгатай. Бид нар ингэж авах юм бол бие биенээсээ өшөн завсаар гоод энэ улс орон байх болно. Нэг нь гарч ирээд нөгөөдхөө арчдаг. Ардын байсан бол ардсан нам арчдаг. Ардсан нам гараад ирэхгүй ардын нам гэсэн өнгөтэй улаан өнгөтэй бүх мод хэрэг бүгдийг тастаж хайна гэдгүү нь. Тэ. За ардын намын зөндөө хулгай хийсэн чинь одоо бид нар нэг жоохон бас хоолнд ороод нэг жоохон ч гэсэн бас хэдэн цаас хулгай хийчихлээ. Яа тийм. Тэг штэ. Асуудал энэ болчиход байгаа байхгүй. Би аль нэг намд нь орохгүй. Гэхдээ арчлалын төлөө, хүний эрхийн төлөө. Гэхдээ бас нэг жоохон нийгмийн баримжаад эдийн засагтай болмоор байна. Илүү. Тэгэхгүй бол одоо цэвэр капиталын замаар явж арай л болохгүй хаа. Тэгээ би нэг хэдэн комент хэлж байгаа ахын хэлснүүдээр. За нэгдүгээр 10 хэлж. Улс төрийн намуудыг ярьсан тий. Тэгэхээр энэ өнгөрсөн 36 жилийн түүхэнд одоо 75-аас 80% нь Монгол Ардын нам одоо засагласан гэж би хэлсэн. Тэгэхээр алдаа дутагдал байдаг бол 80% нь Ардын нам хариуцсан. Нэг ардсан нам алдаагүй дутагдaltaгүй гэж хэлээгүй. Алдаа тийм үү? За яг нь мэдээж энэ өөгөө өндөг шиг хүн хизээж байхгүй тагаар нэг манай нам бол алдаа байхгүй. Танай нэм өөрийг ямар алдаа гарах хэмжээнд ялах засаглагч биш үү? Тэгэхээр жагаан ахын нам их сайн нам байхгүй юу? Уг нь бодлого нь үзэл баримтлал цэвэр барууны одоо бүгд найрамдах нам ардсан нам хоёрын нэг одоо талбар дээр байдаг юм юу гэвэл төр цомхон, төр жижиг байх хэвээр, төр хүчгүй байх хэвээр. Иргэд бизнесмэнүүд хүчтэй байх хэвээр. Тэгний гол одоо хөшүүрэг нь юу гэвэл татвар бага авч байгаа байхгүй тий. Барууны нам буюу ардсан нам бүгд найрамдах нам чинь татвар аваад хэрэггүй. Та нар тэр мөнгөөрөө өөрснийгөө амьдралаа сайжруулаа. Бизнес амьдралыг сайжруулаа, цалингийн нэмээ, инновац хөрөнгөө оруулаа. Биднэрт өгж хэрэггүй гэдэг байгаа байхгүй юу? Бодлого нь атал нөгөө Монгол Ардын нам гэдэг зүүнний нам чинь эсвэргээр төр хүчтэй байх ёстой гэдэг концепттэй нам байхгүй юу? Хөөхий тэдний буруу биш. Цаанаасаа онлон тийм. Тэнгүүд төр хүчээ юугаар харуулдгийг гэхээр юу? Татвар асар ихийг цуглуулж байж яах вэ? Тэр мөнгөөрөө хүчээ харуулж ингэж одоо ивент хийтгэж, нийгмийн халамж үзүүлж ийм бодлоготой нам байхгүй юу? Хөөхий Монгол Ардын намын бас нэг талаасаа буруу биш. Яг тэгвэл цаанаасаа тэр зүүнний намын үзэл баримтлал нь ийм. Ингээд ийм замаар ингээд одоо бараг 30 хэдэн жил замчаар чинь одоо үнэхээр төрөний жагаахан хэлдэг шиг нийгмийн халамж бол хавтгаарцсан тий. Тэр халамжаараа ерөөсөө ингээд уяа шиг ингээд сонгуульд тий авч идэг. Ингээд ерөөсөө уяагийн жоохон суллууд өөр намд өччих гээд идэг учир яах нь вэ? Тэр нийгмийн халамжаар байн уяагийн чангалж өөр дээрээ сонгуул санал өгүүлдэг нэг. За дээрэс нь төрөний тэр янз бүрийн булхаа башир аргаар ялж гин. Ингээд ерөөсөө юм чөтгөрийн тойрогт ороод энэ ардын нам байн галаад байгаа маа. За хоёрт түрүү бас яг энэ дэс нэг зовсон хэлэхэд ардын нам байн ялаад энэ ардсан нам ингээд ялахгүй байна гэдэг асуудал дээр байдаг. Та нар ардын намаас юугаар илүү? Та нар ардын намаас илүү нийгмийн амьдралыг өөдөн татах ямар хөтөлбөртэй? Та нар тэрийг хүнд бодлого яг үнэ ойлгохгүй ш. Тийм учраас та нар чи ойлгохгүй дэмжихгүй ш. За дахиад нэг элбэг дөрчил нөхөр гараад ирэхгүй гэдэг айгаа хүмүүс
тийм дахиад бас нэг эрдэнтийг нэг лоер чинь өгчихгүй гэдэг ч байт юм уу. Ийм юмнаас чинь би айгаад байгаа болов уу гэж бодож байна. Эний ч айгүй их сурчлага хийд юм бэл. Тий. Тэгээд зүй нь бол яг уг нь ардчилсан намын бодлого ард иргэдэд ээлтэй бодлого байгаа даахгүй юу? Таны зовж олсон мөнгийг чинь бид тийм их авахгүй жоохон аавн тий. Та тэр үлдсэн мөнгө өөртөө зарцуул. Энд чинь хүн дуртай байх хэрэгтэй гэдэг уг нь бол зүй нь бол тий. Атал энэ ардчилсан намын гол одоо энэ бодлого энэ одоо шийдлүүдээ бүрэн дүүрэн гүйцэд танилцуулж чадаагүйгээс болоод яах нь вэ? Бас сонгуульд ялахгүй байх магадaltaй. Гэхдээ ганц энэ биш. Нөгөө башир аргуудаараа ялаад байгаа байхгүй да. Битүү халамж тараан 4 жилийн циклтэй. Дээрээс нь хулгайлаа үертэй ногоон улаан машин, хар машиныг дээрэмдэн. Ингээд ерөөсө завсар зайгүй ингэж яваад ийм тойрогт орчод байгаа юм. Төрөний бас жахаахан хэлсэн дээр дахиад нэг зүйлийг хэлэхэд сонгуультай холбоотой улс төрийн намны холбоотой гэдэг чинь одоо жишээ нь миний хувьд бол сонгуулийн санал худалдаа авалтын эсрэг хууль гэж санаачилсан. Одоо нөгөө боловсруулах шатандаа иргэдээ санал аваад явж байгаа. Энэ юу гэвэл нөгөө түрүүний ярьж байгаа асар хитэн тэрбумаар тарааж ийн гэж юм те. Тэгээд баригддаг мөртлөө ямар ч хариуцлага байхгүй. Яагаад гэвэл энэ хуулиараа зөрчлийн тухай хуулинд орцсон байхгүй юу? Тэгэнгүүт чинь дахиад Монгол улсын хурлын тухай хуулиараа улсын хурлын гишүүд дэжтэж байгаа зөрчлийн тухай хуулиар хариуцлага хүлээхгүй. Тэгэхээр нөгөө дабл стандарт чинь энэ дээр явж штэ. За тэгэнгүүт ерөөсөө битүү мөнгөө тараагаад ялцдаг ардыг нь ял байхгүй. Тэгэнгүүт одоо миний энэ өргөн барьж байгаа энэ хуулийн дотор нэгдүгээр гол зарчмын ялгаа нь юу вэ? Сонгуулийн үеэр л мөнгө тараахыг хориглоод сонгуулийн бус үед хэдийг л бол хэдийг чадлаараа тараа гэдэг хуультай. Одоо тэрийг болохоор хизээж тарааж болохгүй болгож байгаа юм. Нэг ч удаа нэг ч хүн мөнгө бэлнээр тарааж болохгүй улс төрч хүн. Тэгэнгүүт эн чинь тодорхой хэмжээнд багасаад ирнэ. За хэрвээ тарааж агаад байвал яах вэ? Эрүүгийн хуулиар. Надтай итгэж байна. Яах вэ? Тэгэл нөгөө Оросоор бол нөгөө попутика гэдэг үг гэдэг нь шүү дээ. Оролдох нь өөрөө одоо тийм зовлон биш юм аа. Учраас оролдоо л үзэн хичээ. Наад хуулийн дээр ингэх ёстой шүү дээ. Яг ингээд сонгуул болж байна. Тэр үед бол бүх хүн нэг гараанаас эхэлж байгаа. Тийм ээ, улсын их хурлын гишүүн байсан бол тэрнээсээ тэр нь дуусаад ингээд зүгээр иргэн гэдгээр бүгдээрээ сонгуульд орж байгаа байхгүй. Тэгээд авилгал авсан, тогтоогдсон одоо өрсөлд өгсөн тогтоож баримттай нотолтой. Тэгвэл тэр шууд автоматар сонгуулийн ÖК-ороо хуралдаад тэр хүнийг төтгөлзүүлээд цагдаад өгдөг байх ёстой шүү дээ. Шууд. Тим юм хийхгүй байж шүү дээ. Ингээд баахан хуулиуд гаргацдаг хэрэгжилт нь эзэнгүй. Хэн зориулсан хуулийн хэн хяналт тавих юм яаж хэрэгжүүлэх ерөөс тийм байхгүй. Зүгээр л нэг юм хуультай. Сонгуулаар мөнгө тарааж болохгүй. Хуурай тий хуурай. Тэр чинь ажил болохгүй шүү дээ. Тийм учраас хамгийн нэгдүгээр эрүүгийн одоо хуулиар шийтгэн гэж оруулж байгаа. Тэгвэл бас хүн чинь бас нэг тий арай өөр байх гэдэг байгаа шүү дээ. Нэг айхгүй ч гэсэн айгүй гэдэг шиг. Гол нэг нюанс нь. Хоёрт нь бол яг нөгөө та хоёртой түрэн 37 оны хилмигдүүлж ярьлаа шүү дээ. Тэр юу нэг хэцүү, маш хэцүү юм билээ. Найл нөгөө дургуй этгээдийгээ тий энэ мөнгө тараалаа гэж хэлж янз бүрийн башир арга хэрэглэж төтгөлзүүлүүлэх тийм эрсдэл бас үүсэх юм билээ. Тэгэхээр энэ бүх зүйлийг бид нар айгүй нарийн ингэж тооцож харж бүгдийг зохицуулсан айгүй нарийн судалж. Тий, нарийн судалж хийхгүй бол ингээд те нэг талтаа хилмигдүүлэлт явуучих вэ, нөгөө талтаа одоо мөнгө тараачаад гишүүн болчих вэ гэдэг энэ заагийг маш сайн олж ялгаа гаргаж ингэж хийх юм бэл. Айгүй амаргүй хууль шүү жагаахаа. Та энэ дээр бас дэм хүчлээ. Альва нэг юм хуулийн асуудал бол заавал фактн дээр тулгуурлаж байгаа. Өөрөөр та битэр сонгуул дээр дэвшээд та мөнгө тарааж агаад би тэрийг бариад авчишээ. Би тэгвэл тэрийг нотлох баримттай байх хэрэгтэй байхгүй. Тэгээд тэрийг сонгуулийн ерөнхий оронд энэ хүн чинь ингээ мөнгө тараагаад байна. Энэ баримт нь байна. Эцлээ ярьслаа за энэ хүнийг төтгөлзүүлье. Тэгээд хуулийн байгууллага руу шилжүүлье. Эхлээд сонгуулийн хороо төтгөлзүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр жаахан зүгээр шууд цагдад өгчих. Тэгэхээр энэ сонгуулийн хороо төтгөлзүүлэхгүй бол цагдаа тэрийг шалгах. Жагааха төтгөлзүүлчлээ. Гэтэл тэр хуурамч хуурамч нотлох баримт байсан байж гэж бодъё. Тэгээд тэрийг шийдэх гэсээр байтал нөгөө сонгуул нь болоод дууслаа. Гэтэл тэр хүн яах нь вэ? Жинхэнэ хилмигдээд хоцрох нэг бол жишээлбэл тэр чи ямар шоронд орох тухай ярьж байгаа тийм. Гэхдээ төтгөлзөнгөө тэр хүний сонгуульдах эрх нь хасагдчихж байгаа. Тэгэхээр байж да. Нотлох баримттай хүн өргөдөл үчээд өгч. Одоо би таны эсрэг шийдвэр нь гаргаж. Тэгээд
таныг төтгөл зүйч сонгуулийн хороо энэ хүн лавл энэ сонгуульд орохгүй юм байна. Ягаад тэр ийм хил ам өртөөд ийм нотго баримттай ингээ зургийг авсан виза бичлэгтэй. За тэгэнгүүт л энэ хүн хууль хяналтын байгууллагаас шилжүүлэх юм. Хэрвээ би гүжирдэн гүтгэхэд энэ хүнийг харлуулсан юм уу? Юу яасан бол би бас хариуцлага үүрэх хэрэгтэй байхгүй юу? Тэгжээд наадах чи алавж ирж хууль болно. Тэрнээс биш ингэхгүй байж магадгүй ингээд далиндуулаа ингэчүүд яах юм гэдэг бол наад чи хийж шийдэхгүй. Өгж байгаа авж байгаа аль аль нь хуулийн өмнө хариуцлага хүлээдэг тэгш хэрэгтэй байж ч явна. Яг хөө тэгээд яг цагаад болвол нь штэ. Тэр гүтгэж байгаа хүн бол хинч биш хүн байж байгаа байхгүй юу? Гүтгэлээ өвсөө. Тэр хүн бол тэгээд гүтгэл дараа тэр ямар ч хэрэг одоо хүлээхэд бэлэн ийм субъектүүдийг ашиглаж яадаг байх нь хүнийг гүтгэдэг байхгүй юу? Тэрийг болж. Гээд бас хар. Би ийм олон үзэг өгөхийн тулд дондог дулмаагийн өргөдлөөр таныг өгч болохгүй. Хуулийн тийм байх хэрэгтэй. Нам тантай өрсөлдөж байгаа. Нам төлөөдөд өрсөлдөж байгаа хүн өгвөл тэр бол сонгуулийн ерөнхий хорон дээр асуудал болдог байх хэрэгтэй. Тэрнээс зүгээр гэрчийн этгээдүүдийг авчиж чамаа гэрчлүүлээд хэлмэгдүүлэх тухай ярьж болохгүй байхгүй да. Яг үнэ. Гих митинг тий ингээд аюу ингээд дискшн хийх хэрэгтэй байгаа биз. Тэгвэл энийг хийх хэрэгтэй. Би бол жаахтай бүрэн хийж хийх хэрэгтэй. Заавалчгүй за мэдээж одоо үргэс авсан юм шиг шууд бүх юм хэрэгжээлтэй хинч мөнгө тарахаа болно гэж байхгүй. Боловч цагийн ирэхээр багасна. Одоо жагаах санаж байгаа тий 2012 оны сонгуулиас өмнө нь ерөөсөө зүгээр л хөгшдөд нь торго хоньны мах тий хүүхдүүдэд нь мөхөөлдөс бүр замбраагүй юм бол гойрол будаа яг сонгуулийн үеэр одоо бол тэр чинь нөгөө хэрээс хитэрсэн учраас 12 оны сонгуулиас хойш сонгуулийн жил эхэлсэн 16 сарын турш бол хийгээ болчиход байгаа юм. Тэр нэг юм байх юм. Би мартаг байгаа дээр хэлээ. Та явах те их хурл дээр бүх сэтгүүлчнийг аваачдаа зогсоож байгаа дунд нь ороод яриад идэх юм билээ. Мань мэд чинь тийм энэ дэр олдохгүй шүү дээ. Арай ээж энэ хүүхнийг царай алдчихсан нэг нэвтрүүлэг хийж байна. Тэгээ та чи ийшээ өнгөрөө яваад гэх Төв аймаг руу энэ дээ гэдэг Төв аймаг яваад юм. Ийм л байгаа юм. Тэгээд би сая юу хэлэх гэж байлаа. Тэг айгу чухал юм хэлэх гэж байсан байхгүй. Замын бөглөө хотод айгу хэцүү байна гэдэг. Яг ингээ 6 сар ороод сургуулиуд хаагчаар орон нутгаас ирсэн иргэд бүгд гаравчдаг л нутг руу. Тэгэхээр Улаанбаатар хот хөнгө болчихдог. Энэ юу харуулдаг вэ нөхөр? Манай орон нутгийн иргэд хотод хүүхдүүдэд сургуулдах ч гэсэн хотод ирж өвлждөг байх нь шүү дээ. Тэгээд зам болохоор буцаа явчихдаг. Тэгээд тэр нь бид нэр хайвей зарна гэдэг ийм тэнэг юм яриад хэрэггүй байхгүй. Нэг тийм асуудал. Хоёрт иргэдэг эсэргээр орон нутагтаа гоё амьдардаг, гоё өвлждөг, гоё тэнд хүүхдэд сургадаг. Тэр нөхцөлийг илүү бий болгоё л та. Орон нутгийн засаг захиргаа ягд ерөөс юм хийдэггүй. Зүгээр нэг найр наадам хийсэн юм торь явждаг. Тэрнийхээ орон нутгаа яаж ажлын байр бий болгох вэ? Иргэдийнхээ амьдралыг яаж сайжруулах вэ? Үйлчлэгээ, соёлтой үйлчлэгээ орчин үеийн тэрийг яаж ойртуулж тэдний орон нутагтаа нутгшуулах вэ? Ягд тийм хийдэггүй. Ерөөс юм хийдэггүй. Асуудал юу болж байгаа байхгүй? Та санал нэгтэй. Санал нэгтэй. Бүшүүргүүдийг бий болгох хэрэгтэй. Тэгээ энэ одоо энэ тэгээд одоо ийм болоод байна шүү дээ. Хөдөө аймгийн гол сургууль шүү дээ. Нэг анги 10 хүүхэдтэй байгаа байхгүй. Яг үнэ. Улаанбаатар хот 50-60 хүүхэдтэй шүү дээ. Нөгөө багш 50-60 хүүхдэд хурж хичээл заах боломж байхгүй байгаа байхгүй. Тэгээд яг энэ чигээрээ яваад дахиад 10 жилийн дараа бол Баярмаг нэлээд харах юм билээ. Тэргээ нэг хурлын гişүүд. Яасан гэсэн чинь манайх яг энэ чигээр ингээ 10 жил явах юм бол хөдөө хөнгөө болон малчин хуулах юм билээ. Нөгөө малчид ч октоудаа бүгдийг хот руу явуулсан ч одоо банднер нь авгаа авах гээд авгаалтах болсон. Тэгээ нөгөө хүний үржлийн тухай яриад байна шүү дээ. Нөгөө яаж одоо хүүхд гарах уу, яаж хүн амаа нэмэгдүүлэх тэр байхгүй зогсож байна. За одоо ингээ октоудынхаа ардаас банднер нь нүгэд ирнэ. Энийн дараа хөдөө орон нутагт хийн үлдэх юм. Хинч үлдэхгүй. Бид нар яг энэ дээр явж байна одоо. Бид нар яаралтай энэ асуудлыг засварлахгүй бол одоо өнөөдөр Япон хүн амын өсөлт нь хасах руу орсон. Тэнд хүүхд эмэгтэйчүүдийн төрдөг эмнэлгүүд хаагдчихна. Сургуулиуд нь хүүхд байхгүй хаагдчихсан. Солонгос бас тийм байна.
манайх энэ чигээр явбал хүн амын өсөл таг гэж зогсох юм бэл. Яг тэр хотод бүгдээрээ богинорцсон орлого зарлахгүй тэгээ асар их хэрэглээний өндөр хүүтэй зээлүүд авсан чинь энэ хүмүүс тэрэндээ стресстэд хүүхд гаргах болох юм бэл. Өссөсөг нийт. Энэ хөгжилтэй орнууд чинь тэгээ зогсож байдаг шүү дээ. Тэг үнэн. Тийм учраас Тэгэхээр энэ засалчилгааны нэгжийг те өөрчлөлт асуудал энэ олон сумыг нэгтгэх одоо тэгээд та нар ингээ өвчнөх юм. Эдгээр Гэхдээ шинээс бас харбины гэрээ бодийн офтохын гэрээний талаар асуумаар байна. Сая айгүй чухал юм ярьсан надад чинь. Та одоо гойр дээрмийнхээ асуудлыг дараа нь ярина. Зөв. Тэгэхээр энэ айгүй чухал юм ярьсан. нэгтгэхгүй эсрэг байгаа. Би нэг эсрэг байгаа. суманд те хүн ам нь хэдий. Тэгээд сум болгонд 12 ангийн ийм сургууль том сургуулиуд байгуулсан. Тэнгүүд чинь одоо социализмын үед бол сум дундын сургууль гэж байдаг байлаа шүү дээ. Тэгээ 8 төгсөөд 9 10 дугаар ангидаа өөр нэг суманд очиж сурдаг байтал чинь одоо ерөөсөө нөгөө мөнгө угаах гэдэг юм уу, сонгогчдоо сайхан харагдах гэдэг юм уу, өмнөх улсын хурлын гишүүд сум болгонд сургууль барьц. Дандаа 12 анги. Тэр нь хүртэл одоо эргээ харсан чинь тий хэрэгцээ шаардлага байхгүй болж хуурж байгаа хгүй. Тэгэхээр ингэмээр юм бэл. Тэдэн хүүхэд тутамд нэг сургууль ч гэдэм үү тий. Тэдэн километр зайд тэдэн хүүхэд байвал тэдэн сургууль энэ төр гэж нэг юм шалгуур байхгүй бол ерөөсөө л хин дуртай гишүүн нь хаа дуртай газраас сургууль ярьж идэг. Баярмаа гишүүн. Та одоо тэр Улаанбаатар хотод болохоор яг ингэж ярьж болдгүй юм байна. Сургуулийн камер харахаар л нэг юм ярьчихвал алга болоод амраал дими тэний шоудад алга болчихсон. Гэхдээ тэгээ яриа л байгаа шүү. Боловсролын яамныхныг дуудаад энэ боловсролын тогтолцоог яах вэ тань? Хүүхэд залуучуудын мэдлэг боловсролыг яаж сайжруулах вэ? Хүүхэд залуучуудын соёл хүмүүжлийг яаж өдөн татах вэ? Яг ярихгүй байна та. Ярьж байгаа. Бүх юмд шалгуур шаардлага зөв тавьмаар юм биш тий. Сургууль хэдэн хүүхэд тутамд нэг сургууль байх юм. Энд чинь нэг стандарт гаргаж өгөх юм. Нэг за мега төсөл. Мега төсөл одоо тэдэн төгрөгөөс дээшхийг мега гин. Тэгээ энэнд ийм тусгай шаардлага байна. Энийг заавалчгүй улсын хурлаар хилцэж батлна. Бүх юм шалгуур авахгүй болохоор ерөөсөө зүгээр хин дуртай нь юу дуртайгаа л хийдэм билээ. Тийм үү жаа. Одоо төсөв дээр та гүнжлээ шүү дээ. Таалагдахгүй надаа. Тэр юу гэхээр тэр баахан аймаг сумдуудыг нэгтгэх нь цөөлнө гэдэг чинь бидний уг дээдсэн бас тэнэг улсууд биш ээ хөрхийн нэг сая хүнтэй байсан ч гэсэн газар нутгаа алдчихгүй тулд эзэнтэй байх юм бол 18 аймаг байгуулсан байгаа байхгүй юу. Хуучин ер нь тэр хаан цэцгэлийн үеэс 4 хүн аймагтай байлаа шүү дээ баг босоод тэглэхээр ингээд тэгвэл 18 болгож жижигэлсэн нөхөр газар нутгаа эрэг тэгш одоо газар нутаг дээр амьдрий тэрний өгөөжийг хүртий гэсэн зорилго. Ямар сандаа бүр казакууд хүртэл уугар шинжэнээс орж ирэхэд нь хятадуудад хөөгдөд манайхан ч аваад баялгийд сууршуулсан жоболсон дарга үед яагаад баруун хязгаарыг бас эзэнтэй байлгаж хяналттай байх юм бэ? Аюулгүй байдал хангах юм. Тэгж оруулж сууршуулсан шүү дээ. Зүгээр 18 аймаг нэх буруу биш хөө. Аймгийн төвд тий нэг жоохон үгүй 21 байж болохгүй. Одоо энэ буцаагаад Монгол улс дэлхийн жишгээр амьдрий гэж бодож байгаа бол нийслэлтэй хэдэн хоттой байх ёстой шүү дээ. Аймаг сум ботгоо хийсэн байгаа байхгүй дархан эрдэнэ дорхон гэдэг сум чиг шиг аймагч шиг энэ солиот тэгж болохгүй шүү дээ. Бид нар ядад 4 хоттой байна. Дархан эрдэнэ тэгээ Багнуур Улаанбаатар эхний ээлжинд. За бусд нь провинцээр байг аймаг гэдгээр. Тэгээ аймгийн төв гэдэг ойлголттой байна. Одоо энэ орон нутгаас ирсэн юм үзээгүй нөхдүүд чинь гарч ирээ галзуурж штэ хотыг үгүйсэх юм байхгүй болох юм. Тэгэл малчил мундаг малчил тэгж хийж байгаа Монголын ард түмэн. Та нар мах хинтхээ гэдэг манай малчдын махыг үгүй бид нар хүний махыг тэггүй штэ малчдын махын шулж идэггүй штэ байсан ууч. Бид нар малын махыг зарж байгаа мөнгөөр нь л авч байгаа. Тийм мөнгөөр нь авч байгаа. Тэгтэл хятад махны үн 40 мянга байна. Та нар яхаар 18 хэдтэй? Гисээр байгаа л 40 боллоо. Тэ 40 руу оруулчлаа. За тэгээ үжил чинь нөгөө бусад тариаланчид, ногоочод энэ том дэлгүүрүүд байж байгаа ийм одоо номин гэдэг ингээд дэлгүүрүүд байгаа шүү дээ.
Гэхдээ махны үн нэмэгчээд байх. Яахаар бид нэр энэ бараа бүтээгдэхүүний юм хямдхан зарах хэрэгтэй. Шууд 5 дахин нэмчих. Ингээд энэ махнаас ч болоод уралдаа явагдаж шít хоол хүнсний үнийн өсөлт чинь ингээд дэше. Эний хариуцлагыг хэн хүлээх вэ? Энэс ч болоод асар олон хоол хүнсгүй ядуурж байна. Өнөөдөр одоо 2 жилийн өмнө ингээ хүнсний вакцины авах юм бол нэг айл өрх 600 мянган төгрөг зарж ижээ махцханда. Тэгвэл өнөөдөр 200 мянган төгрөг өрөхгүй мөнгийг махан зарж шүү дээ. Яагаад тэгэхээр нэгд орлого нь унтсан байхгүй. Хоёрд махны үнчин өссөн. Тийм учраас иргэд одоо удахгүй бүр ядуугүй ядууруу одоо ингээ гарлаа. Энэ бүх юм. 3 дахин бага зардлаар махныхаа зардлыг авч иж гэнэ гэдэг чинь амар хоосрож ядуурж байгаа хэрэг үстэй. Амар хоосрож. Тэгээд та нар маань ийм асуудал ярихгүй ингээд. Үгүй ярьж гин одоо жагаа ах би 15-ны цагдаа шиг нэг үгүй харин яалаа гэж дээ. Прокурор шиг угаасаа эзэнгүй авилгал чиг үүрэг нь угаасаа байгаамаа. Хоёр чиг үүрэг шүү дээ. Хууль батлах, хууль нь хяналт шалгалт хийх. Хоёулангийн давхар авч явах хэрэгтэй. За хууль батлах дээр би яг таны саяны энэ ярьсантай холбоод хувийн хүний орлогын албан татварыг 1% болгох гэдэг энэ хуулийн төслийг өргөн барьчихсан байж байгаа. 9% чөлөөлөд өгөлдөө хөрхий. Одоо махны үн гэхдээ чинь 40% нэмэгдсэн байна гэж. 40%. Гэтэл яг 40% яг 40% байна гэж. Өчигдөрхөн Монгол нодлон уржин юм байна шүү дээ. 15 6 л байсан шүү дээ. Дундаж юм. Одоо өнөөдөр 30 гарчаад байна. Бараг магадгүй. Ямар ч гэсэн өчигдөр тэр Монгол онцны мэдээлэл дотор бол 40% нэмэгдээ цаашид нэмэгдэх хандлага маш их байна гэж. Тэгэхээр энэ нөгөө маш их ядарч байгаа энэ ард иргэдээсээ энэ татврын ачааллыг хөнгөлөөч гэдэг шаардлагыг тавиад 1% буюу флат татвартай болгоё гэдэг хуулийн төсөл өргөн барьсан байгаа. Тэгээ энэний үр дүн гэх юм бол нөгөө бодит орлого нь бага ч гэсэн нэмэгдэг. 2 сая төгрөгийн цалинтай хүн 180 мянган төгрөг үлдгэлтэй өөрсөнд нь тийм биз дээ гэдэг ийм юм яриад байгаа. Энэ татварыг бууруулах нь зөв биз дээ. Буруу. Би заавал дандаа зөв гэж бодлоо. Тэгэнгүүт нь шүү дээ. Одоо та түрүү хэллээ шүү дээ. Нөгөө хитэн баяжуулна тий дундаж анги руугаа ороод маш цөөхөн хувийг эзэлж байгаа. Дундаж ангийнхан доошо ядуу руугаа ороод ядуу нь бүр нийт ядуу руугаа орох ийм эрсдэл бүр Монгол улс автчихж. Тэгээд энэ цалингийн одоо цалингаас төлж байгаа татвар нь угаасаа Монгол улсын хувь хүний орлогын албан татварын 10%-ийнх нь 80%-ийг нь эзэлдэг юм байна. А тэр 120 саяас дээш орлоготой хүмүүс чинь Монгол улсын хэмжээнд 8,000 байд юм. 8,000. А гэтэл бүтэн сая одоо хүн өөрийнхөө орлогоос тэр 10% гэдэг татварыг байнга төлж идэв. Тэгэхээр энийг бол ерөөсөө болиулаад тэгшгээд 1% болгоё. А дахиад нэг тоо хэлэхэд ийм юм биш байгаа. Одоо инхээр манай их баригчд ингэдэг байхгүй юу? Барууны өндөр хөгжилтэй улсууд татвар нь өндөр гэдэг. Гэхдээ манайх өнөөдөр тэр дотоодын нийт бүтээгдэхүүн те нэг хүнд ноогдох 40-50 мянган долларын манайх чинь юм уу сая бөө юм болж нэг 6-7 мянга хүрж байгаатай дүүцэх юм бол тэр татварыг бол ерөөсөө тэднийг дуурайх эцэсгүй шүү дээ. А гэхдээ тэд нар ингэдэг юм билээ. Хэдий татвар нь ингээд өндөр 30-40% байгаа хэдий ч номинал татвар буюу хуулинд тусгагдсан татварын хувь нь өндөр хэдий ч хөнгөлөлт чөлөөлөлт асар их. Нэг явсаар байгаа бодит та хэрвээ надад айгүй баг болох юм билээ. Энэ ярилцлагаа дараа таныг хүргэж өгнө гэж надад яриулахгүй өөрөө яваа. Үгүй гэтэл би нэг л өгүүлбэр хэлчихье. Гэтэл Монгол улс ийм юм байна. Монгол улсын одоо номинал буюу хуулинд тусгасан татварын хэмжээ 10% байлаа гэхэд явсаар байгаа төлдөг татвар нь дахиад 10 бодит татвар. Хөнгөл чөлөөлөлт бараг 0. Гэтэл бусад өндөр хөгжилтэй улсууд 40-50% гээд хуулинд заасан мөртлөө төлж явсаар байгаад өөрөөр хэлбэл хөнгөлөгдөж явсаар байгаад эцэстээ 10-20%-ийг л төлж идэв. Гэтэл нөө ядарсан монголчууд чинь ерөөсө татварын ачааллаа бүр нэрвдэж гүцлээ. Энийг аварьяа. Зөв үү? Би бол арай жоох өөрөөр шийднэ энэ. За. Ер нь 35 жил боллоо. Арчилд ирээд 90 оны өөрчлөлт шинжилт хувьсгал болсны чинь дараа. Тэгээд бүгд бүтэн 35 шүү дээ. Сэдэнбал дарга маань төрийн эрх өрөөд бараг 35 жил баг шүү тийм ээ. Тэ. Тэгээд бид нар дахиад нэг рестарт хийгээд апдейт хийгээд ингээд шинэ хөгжлийн замыг эрэлхийгээд ингээд өнөөдрийг хүртэл явж байна. Тийм ээ. Илүү тэр нь капитал хөрөнгөлийн зам руу тийш гэх юм уу. Одоо тэгээд яах вэ гэдэг дээр яриад зогссон. Хөгжих үү, мөхөх үү?
одоо яах гэдэг асуудал байна. Тэгээд миний ойлгож байгаа нэгдүгээр хэлж байна. Таны яриад байгаа би нэг буруу гэж хэлэхгүй. Гэхдээ арга барсан арга таны яриад байгаа. Бид нэр энэ асуудлуудыг шийдэл гэж фундаменталны энд хандах хэрэгтэй. Та хүний бие ингээ муудаад даралтны гэсэд идэг зүгээр л даралтын юм өгöd байгаа байхгүй. Даралт нь юунаас болоод даралт нь гэсэд байгааг энэ эмчлэхгүйгээр. Би тэгэхээр юунаас болоод даралт нь гэсэд байгаа тэр оншийг тавьж иж эмчлэх тухай ярих гэдэг. Тэр нь юу вэ? Нийгмийн эдийн засгийн амьдралыг шийдэхин тулд мөнгөний бодлого гол чухал орилт өгдөг. Тэ. Хятад жишээ. Мөнгийг айгүй их материалын зүйл болгосон. Мөнгийг юу болгосон бэ гэхээр үйлдвэрлэл, бараа батг, үйлдвэрээс гардаг бараа бүтээгдэхүүн, зам, өндөр хурдны зам. За дээр нь орон сууц, дээд бүтэц гэдэг ингээд дандаа ийм юмыг эдийн засгийнхаа хөгжлийн гол суур баг нь болгоод мөнгөний бодлого барьж ирсэн байна. Манайх мөнгөнийхөө бодлогыг Монгол банк гэдэг нэг хэдэн тэнэг юм татгуулчихсан. А тэд нар хэн дээр гүйж чадж байна вөхөр бид нар дампуурах гэдэг шүү зээлэг өч гэдэг. Тэгээ тэрийг олон улсын валютын сан дээр гүйж очдөг. Олон улсын валютын сан та нар ийм алдагдлуудаа багасгах, энийг багасгахын тулд та нар хүүгээ зэрэл бац хий, хүүгээ нэмэгдүүлээ, хүүгээ зохицуулаа гэдэг ингээд тэдний одоо санхүүгийн философиор явж байна. Яг үнэн дээр их хуралч мэдэхгүй. Тэгээ явж байгаа байхгүй. Одоо тэрийг болио. Нэгэнтээ их хурал Монгол банкны удирдлагуудыг сонгож томил тавьдаг бол тэр Монгол банкнаас гарах бодлогын бас их хурал барих хэрэгтэй шүү дээ. Та нар хүний тавьждаг бодлогын олон улсын валютын сан барай явж байна. Нэн үгүй ярихт. Бид нар шиг ийм цөөхөн ухаантай газар тийм их олон улсын валютын сан удирдаал бид нар нэг тийм их олон ажилтнууд мөлдүр үйлчлэг байхгүй шүү дээ. Нэг хэдэн уурхатай, оюутлогоо, тавантлогоо эрдэнэт, за нэг хэдэн жоншны уурхаа, ийшээ дархан төмөртэй хостой Баянголын орд өөр юу байгаа тийм ээ. Өнөөдөр ажиллаж байгаа. Өөр юм байхгүй шүү дээ. Тэр мөнгөнийхөө бодлогыг одоо өөрсдөө апдейт рестор хийх үү. За нэгдүгээр хэлж байна. Танд одоо бас их залхууд тавхтай нөгөө их хурдын гişин ч өөрөө л дандаа ярьж идэг учраас би ингээ юм ярихаар уур нь урж байгаа шүү дээ. Үгүй шүү дээ. Уур нь урахгүй юу? Үгүй шүү дээ. Би ч аюу өөр хүн сонсдгийг шүү. Аа тийм бах. Тэгдэг юм шиг үл. Тэгтээ бас аялдаа. Бүгдээр мөнгөний бодлогоо шинжилье. За. Өнөөдөр арилжааны банкуд хадгаламжийн систем мөнгө авдаг. Тэр нь амар өндөр хүүт хадгаламжийн хүн. Тэр мөнгийг босоод эргэлтэнд оруулахгүй нөгөө хүн тоолоор явж байгаа хөө. Тэгээ одоо аргаа ороод бүгдээрээ энэ баш болгоо бетон болгоод тавьсан. Тэг. Яг үнэ хэлдэг. Тийм учраас энэ мөнгөний реформ хийхгүй манаас удахгүй санхүүгийн дампуурал дунд. За яагаад гэж байгаа гэхээр олон симптомууд нь ш бүх юм харагдаж байна. Экспорт импортын орлого ямар зөрүүтэй байна. Хүн амын орлого чи ямар зөрүүтэй байна. Тийм ээ? Арилжааны банк санхүү ямар байдалд орчод байна. За дээр нь таны нэг хулгай дээр нь чинь. За. Тэгэхээр би бол банкнаас эхлэсэй гэж бодож байна. Энэ нийгмийг хөрчлөе гэдэг бол та нар зоригтой шийдэм. Тэр нь юу гэхээр одоо энэ хадгаламжийн хөг 1-3% болох жилийн 1-3. 1% хүнээс 3. За. Америк бол хүүгүй. Япон хадгаламж эзэмшихэд хүүгүй. Харин чи мөнгө хадгалуулсан гэж мөнгө төлнө. Европ бас хүүд төлдөггүй. Хадгаламж эзэмшдэг юу авдаг? Ценз нь авдаг. Таны мөнгийг бид хадгалсан учраас тэрний чинь зардал. Тэ үйлчилгээний зардал, харуул харамгаас safety байлгасны зардал гэдэг ингээд мөнгө авдаг байхгүй эсэргээр. Манайх 10% хүүтэй хадгаламж нь уралддаг юмтай арилжааны банкуд мөнгө татахын тулд. Тэр хөгөө болгочих. Нэгдүгээр хэлж байна. 1-3% шүү. Зүгээр би огт хөгөө болгоогүй тийм ээ. 1-3%. За дараагийн асуудал. Иргэн одоо арилжааны банкудад лицензтэй болгох. Яаралт. За лиценз авсан арилжааны банк үйл ажиллагаагаа явуулна. Иргэн бөгөөд бусад аж ахуйн нэгжүүд хадгалан зээлээ хоршоо
одоо эргээд мөнгө хүүлэх ирэх байхгүй. Хуулиар хоригдчих. За та бүхэн ингэ байж та нөгөө их хурлын баян гишүүн чинь надад мөнгө зээлэх байхгүй юу? Тэгснээр новшроо баян хүн чинь таа шүү дээ. жилийн 20% хүүтэй надад өгдөг шүү дээ. За та төлчихгүй гэдгийг гээд тэгээ би нөгөөдхийн төлж чаддгүй. Арайж нэг мөнцөөр энэ өгсөн чинь ийм хүүгээ нэхэд байгаа байхгүй. Тэгээ жагааха шүүхтэр очлоо. ямар аргаар та тийм мөнгө хүртэл өөрөө зах зээлийнхаа эрэлт нийлүүлэлтээ шийдэж явна шүү дээ. Та тийм хүчээр яах юм? Тэгээд банкуудыг шууд за хадгаламжаа 1-3% хүүтэй авах гэж хэлэх юм уу та? Хүчээр тийм гинэн хүүхдийн ойлголттой. Гэхдээ та яг яаж хэрэгжүүлэх юм бэ? Би хэрэгжүүлэх тухай яг яриад байна. Болгочих гэж. Тийм хууль гарга. Зөвхөн арилжааны банкуд мөнгө хүлээх хэрэгтэй. Бусад эргэн аж ахуйн нэгжүүд мөнгө хүлээх эрх байхгүй хууль тогтоож байна. За, арилжааны нэг 7-8 банк мөнгө хүлээх хэрэгтэй болжээ. За тэгвэл арилжааны банкуд яах вэ гэдэг асуудал. Арилжааны банкуд сар болгон дундаж ханшиг зарладаг танаа хороо эднээс тийм ээ. Одоо гадаадын орнд лайбер дээр нэмэх нь банкны юуг нэмээд ингээд нэг одоо өнөөдрийн байдлаар 8% байгаа. Жилийн шүү. Жилийн. Манайх өнөөдөр бараг сарын 2% хүүтэй явж байна. За. Тэгэхээр тэр хүүгийн тавьчихсан бол арилжааны банкуд дээр мөнгө тавина. Арилжааны банкуд дээр ямар мөнгө тавих вэ? Тэр арилжааны банкуд нийт мөнгө массынхаа 30%-ийг экспортын үйл ажиллагаа явуулдаг үйлдвэр үйлчилгээг санхүүжүүлнэ. Хамгийн бага хүүтэйгээр. За дахиад 30%. Импортыг орлуулагч үйлдвэр үйлчилгээг санхүүжүүлнэ. Үлдсэн хувийн худалдан арилж байгаа бизнесээ санхүүжүүлнэ. Худалдан арилжааны ценз нь одоо хамгийн өндөр байх хэрэгтэй. Би зах зээлээс өрөөс гарахаагүй шүү дээ. Гэхдээ өнөөдөр Америк, Европ хүн сарын дундад цалин 3-4 мянган доллар авчих. Тэгээд тэднэр одоо хэрэглээний зээлмэл авахд жилийн 3% хүү төлж шүү дээ. Бид нар өнөөдөр $300 авдаг хэдэн хүн байна? $200 бараг авдаг хүмүүсээ жилийн бид нар чинь бараг 10% хүүтэд зээл өгч байгаа байхгүй. Болгож зогсохгүй тий. Ийм их зөрүүтэй. Тэгээд та энийг энэ чинь зах зээлийн зарчимстай гэж хэлэх гээд байгаа юм. Ямар нэг зах зээл энэ зүгээр цэвэр мөнгөөр манипуляц хийж байна. За мөнгөний юм банк байхгүй ламбард л байна гэж байна. Тийм мөнгөний юм пирамид босгоцсон байгаа байхгүй. Гэхдээ таны нөгөө түрүүний хэлсэнчлэн нөгөө оншийн зөв тавьж суур өөрчлөлтүүдийг хийхгүй зүгээр механикаар одоо их хурлаар шийдвэр гарч ин хүүг зохицуулна шизэж байхгүй шүү дээ. Тэгэхээр та тэрийг одоо байж да хууль ярих болов шүү дээ. Та хууль гаргах хэрэгтэй. Яг хууль болохгүй. Үгүй яа л энэ чинь механикаар тэг шийдээд цаана нь баярмаа эрэлт байгаад нэгэнт зээлийн нам сонгуулаар гарах юм бол ийм аяттай байхгүй. Эдгээр юу ч хийхгүй байхгүй. Байхад яах юм? Та тэрийг яаж хийх сонгуулаар гаргах юм бол ингээд юу ч хийхгүй юм байна. Бид нар бол бүр огцом реформ хийх тухай яриад байна. За одоо тэгэхээр дарж сонсч. Саяны нэгдүгээр ээлжинд банкуд лицензтэй болох юм байна. Тэр банкны үйл ажиллагаа явуулах. Хоёрт бусад аж ахуй нэг жиргэн мөнгө хүлдэг эрх байхгүй байх юм байна. Хууль гаргаад хаачна. За одоо дараагийн асуудал. Арилжааны банкуд хадгалан эзэмшигчдийн мөнгөөр эргүүлдэг гэсэн нь одоо тэр нь байхгүй болчлаа. Тэгвэл арилжааны банкудаар асар их үйл хөдлөх нийт ликвид хөрөнгүүд үүж байна. Тэрийг үнэлээд арилжааны банкуд дээр Монгол банкнаас жилийн 3% хүүтэй мэдөө жилийн мөнгө тавьж өгнө. Одоо тэр байгаа хөрөнгийн үнэлээд яагаад болохгүй гэж Америк өнөөдөр триллионоор нь тавьж бажет хэлцээд триллионоор нь шүү. Мэдээ. Тэгэд бид нэр болохгүй гэсэн мөртлөө бүгдээр мөнгө авахгүй гуйлахчгүй хэрэлдээл зодтолтол аргаа орохоор аргагүй штэ хулгай хийсэн гэж яриад ингээс сууж байгаа байхгүй. Тэгэхгүй бол одоо баярмаа гişүүн үл үздэг шулгаач нартайгаа тавьчихсан. Эдгээр ч одоо нэг тийм үл үздэгч гар ярьдаг үл үздэгч хулгаач ярьдаг байхгүй. Цаанаасаа энэ чинь эрэлтийг та
яагаад ч зохицуулж чадахгүй. Яагаад Байгаад зохицуулж байна. Олон яагаад нийтэд зээл зохицуулж хүсээд байна. Та Зээл нь нар одоо олдохгүй. зохицуулсан Үгүй байж. тэгэхээр чи Та нар энэ номер үйл хязгаарсан, үзэгдэх та гар нар гэдэг бодит амьдралыг хэлж байгаа жидийн хураамжуудын машины татваруудыг элснэмээ ачсан. Яагаад хоёр жишээлбэл одоо үйлдвэрлэл тийм үйлдвэрлэл зориулсан зээлийн хүү баг байх хэвээр зөв. Тэр бол мэдээж үйлдвэрлэл юу гэдэг тэрийг дэмжих. Гэтэл Монголд нэг зовлонтой юм байгаа юм биш. Одоо жишээлбэл economic complexity index гэдэг эдийн засгийн одоо тэр комплекс байдлын индексээр Монгол маш хойгоор ордог юм биш. Энэ юу гэхээр түүхий байхгүй. Монголд ерөөсөө ингэж үйлдвэрлэл хийх гэхээр одоо хувьц үйлдвэрлэх гэж товч байхгүй. Тийм үү? Товч байхгүй, даавуу байхгүй. Бүгдийг яг дахиад нөгөө түүхий идэ импортоор оруулж ирнэ. Гэтэл энэ дээр чинь дахиад нөгөө нөөтийн татвар, галийн татвар. Тэгээ эндээс нь ахвал би танаас нэг юм асуу. Та хичнээн хүлдэр барьсан хүн бэ ер нь. янзгүй ханд айгүй хэцүү юм билээ шүү дээ. Өөрөө барьсан уу? Тэгэнгүүт шүү дээ. Өөр юм битээ. Өнөөдрийн Сонсохгүй. барайгүй учраас би харин таны үгийг маш их сонсож шít. Тэгэхээр хэдэн хүлдэр барьсан? би барих алдгүй шүү дээ. Би ямар үйлдвэрлэж би олд бизнес хүн өөрөө тэр үйлдвэрийг барьж явж юу гэсэн үг юм. зовлон жаргалын биеэр 5 сая хүн болгон харин тийм учраас ямар нэгэн үйлдвэр барьсан байх хэвээр. Нэг маружи гэдэг юм уу, нэг цаасаа гэдэг юм уу, нэг өмд хийдэг юм уу, нэг довч хийдэг юм уу, нэг үйлдвэр барьсан хүн тэр зовлон сайн ойлгоно. харин тийм учраас таны үгийг сонслоо. За. Тэгэхээр өнөөдөртөө Монголд тий үйлдвэрлэл хөгжих маш бэрхшээлтэй юм. Бүх тэр товчийг хүртэл өөрөө хийж байж сая яах нь вэ? Тэр хажуудлынх нь үйлдвэрлэл тэр одоо пижакыг ойрхон нь шүү. Товчин ч байхгүй, даавн ч байхгүй. Тэгэнгүүт Монголд ерөөсөө ойрын хэдэн жилдээ mining industry, уул уурхайн бүтээгдэхүүний энэ зах зээлэл хөгжих юм билээ шүү дээ. Тэгэнгүүт энэ mining governance буюу энэ уул уурхайн засаглалыг зөв болгож ийж сая Монгол улс мөнгөтэй болох юм. Төсвийн орлогын 60-70%-ийг экспортын орлогын 60-70%-ийг нүүрсэн дээр тавьсан. Нүүрс 128 байсан одоо өнөөдөр даатуулсан. Үгүй шүү дээ. 131 л байгаа шүү дээ. 44%. Үгүй тэр та цэвэр mining governance буюу манайх чинь цэвэр уул та одоо бас уул уурхайн бараг сайд байсан юм шүү дээ, тий. Тэгэхээр уул уурхайн засаглалыг сайжруулж ийж сая бид нар энэ уул уурхаагаас орж ирж байгаа мөнгөө юм болгож ийж нөгөө дараагийн ээлжинд үйлдвэрлэл хөгжихнэ гэдэг ийм логикоос өөр харагдахгүй юм шүү дээ. Ерөнхий сайд болох юм бол дахиад нэг бахан дарга гаргаж ирээд энийг сайжруулж ийнгээд энэ уул уурхайг дарамтлах ажлаа хийж эхлэх нь шүү дээ. Үгүй дарамтлах биш. Өөр яах биш шүү дээ. Харин боломж олгож хөгжүүлж буй сая тэндээс одоо үнцүүлийг бий болгож тэгээд дараагийнхаа ээлжинд тэр үйлдвэрлэл хөгжих бол одоо мөнгөтэй хүн алга таны хэлж байгаа. Юм хийхээр бүтээгдэхүүн түүхийд нь алга. Тэгээд гаднаас импортоор оруулж ирэхээр бүх төрлийн татвартай алуулж байна. Мэдээж татвараасаа эхлээд явна хөнгөлөө чөлөөлөөд нөөт те аж ахуйн нэгжүүдэд нөөтийн энэ босхийг бол нэмэх хэрэгтэй 50 сая биш 500 нэг тэр 2.5 тэрбумыг нөөтийн босго болгох хэрэгтэй. Ийм юмнуудаа ингэж ярмаар байна хэлмээр. Онлын хувьд бол ингээ хүн сонсоход их зөв чимшиг буруу чимшиг юм яриад байна л да. Жишээ нь Америк нэгдсэн улс өөрсдөө компьютер хийхгүй байгаа шүү дээ. Гар утсаач хийхгүй байгаа. Гадаадд хэлэгч. Хятад өнөөдөр ажилтнууд нийт эдийн засаг нь одоо 30 тэрлэн доллар гэхэд тэрнийх 25 тэрлэн доллар нь импортын зарж байна. Тэрний үхэ түүхийд газ, нефть, түүхийд материал мөн үйлдвэрийн туслах багж тоног хөрөнд материалуудад зарж байна. Дараа нь тэрийг авчиад эвлүүлд наагаад бүтээгдэхүүн болгоод гаргаж байна. Тийм байгаа үстэй. За манайхан одоо жишээ нь коттон бүтээгдэхүүн даавнууд оруулж ирээд төр бүрийн эрэгтэй эмэгтэй том хүний хүүхдийн хувцс ягаад олж болохгүй гэж. За бүх орд ирний хэрэгсэл цагаан даав. Бас 90 даав оруулж ирээд ягаад оёд атайхан пакетэнд тийгээд Монгол төлөвлөлтөөр гаргах болохгүй байгаа гэж. За тийм байгаа үстэй тий. Энэ машины ямар нэгэн пластик деталийг Монголд хийгээд Toyota-тай яриад энийг нөгөө тээврийн зардлын бодоод энэ хэсгийг бид нар хийя. Манай Монголд хий. Ягаад хийж болохгүй байгаа гэж. Тэгэхээр та нар улс төрчид та гэж байгаа юм биш шүү. Улс төрчдөг явж байна. Та нар ингээд Монгол хүн дэмий, Монгол хүн чадахгүй. Монгол ер нь дэмий байхгүй. Бүгдээр ингээд нөөцчин болоо. Тэгээ нөөцчин болыг гүгэд очихоор нөгөө дарга сайд нар өөрсдөө дээр нь суучна. Жирийн бусад аж ахуйн нэгжүүд нь авч чадахгүй.
За ингээд та нар дэмий байхгүй та нарын хувь зээ бол нэг нүүрс ухаалцах гэж хэрэгтэй гэдэг байхгүй. Яг үнэ л. За. Би бол тэгж бодохгүй. Жишээ нь за Boeing компани бүтээгдэхүүнээ Германд гаргаж байна, Францад гаргаж байна, тийм ээ, Англид гаргаж байна, Америкт гаргаж байна, Японд гаргаж байна. Тэгэхдээ одоо хямдхан бараа бүтээгдэхүүний тэр сегмент, тэр дэлгүүрүүдээр биш, зөвхөн бүүцэд рүү гаргаж байгаа. Тийм ээ? Ингээ болж байгаа үстэй. А яагаад тэрийг олшруулж болохгүй байгаа юм? Яагаад ер нь олшруулж болохгүй байгаа би шалтгааныг бол ойлгосон. Манай улс төрчид бид нар хөгжихгүй. Бид нар ингээл нүүрснээс хараатай хитэн гулгч байж хэвээр гэсэн бодлого авч яваад байдаг. Одоо ийм маягаар энэ улс төр яваад байна. Яг альцсан нам чи харьцангуй гайгүй шүүж байгаа. Харьцангуй нээлттэй шүү. Бас жоохон тийм ээ тэр харьцангуй. Ягаад тэр өнөөдөр тэр ирэх барихгүй байгаа юм чинь нээлттэй байхгүй болохгүй тань. Төрийн ирэх барихаараа л хүн биш болж эхэлдэг. Хүн юм байдаг шүү гэж. За баярлалаа. Төрийн ирэх барихаараа хичээнэ. Үнэн За байна. баярлалаа. Урьсан юм.